санаачлагаар хийгдэж байгаа эрүүл Монгол хүн хөдөлгөөний хүрээнд Улаанбаатар хотоос чихамар хоолой эмч, нүдний эмч, тэгээ шүдний эмч гэсэн баг бүрэлдэхүүнтэй эмчнэрийн баг ингээд Сэлэнг аймгийн Сүхбаатар сумд ажиллаж байна. Одоогийн байдлаар нийт 140 гаруй хүүхдэд яг эрүүл мэндийн үзэсгэлэг онцлогоо хийгээд явж байна. 10-аас дээш насны хүүхдүүдийн хувьд болохоор шүдний цаорл нь айгүй их байна. Сүүн шүдний хүүхдүүд болохоор язаар үлдсэн. Тэгэхээр эцэг эхчүүд маань хүүхдүүдийнхээ шүдийг угаах тал дээр маш анхаарал хандуулмаар байна, хамт угаамаар байна, өөрсдөөс үлгэрэлмээр байна. Хоол эзнийхаа дараа заавал өглөө оройдоо тийм шүд угаах хэрэгтэй. Дээшээ доошоо эсвэл ингээд тойрог хөдөлгөөнөөр угаах хэрэгтэй. Тэгэхгүй ингээд хүүхдүүд угааж ингээд буруу угаагаад идэг. Буруу угаашаал худлаа унаа ингээд хайчдаг. Тэрний оронд яг ингээд ээж автайгаа хамт зогсоотой ээж аав нь зааж өгөө. За одоо энэ дээдлээ угаагаарай, одоо дотор талаа угаагаарай. Хилээ угаагаарай, буйлаа ингээд цэвэрлээрэй, амаа зайлаарай гэдэг яг зөв дарааллаар хийх юм бол шүд цоорлоос бол урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Шүдний цоорл болохоор ингээд тэр хүүхд маань ингээд томроод том хүн болсон дараа ингээд бие эрэхтэн тий бусад ингээд биендээ айгүйх сөрөг нөлөө үзүүлдэг өвчлөлийн гол зүйр шалтгаан болдог болохоор тэр хүүг нь багаас нь хүүхдүүдэд яг шүдний зөв угаах талаар амны үндийн арчилгааны талаар зааж сургах нь айгүй чухал ач холбогдолтой. Дараагийн шатлалууд яг нэг оншин тавиад өгчөж байгаа болохоор цаашдаа яг аль тал руугаа хандах уу тий ямар мэрэгжлийн эмч рүү явах уу гэдгийг тодруулаад өгчөж байгаа гэсэн үг. Тэгээд өөрсдийнхөө оншигч мэдгүй хүмүүс хурж ирээл онцлуулаад өө би чи юм байсан юм уу гэж явж байгаа байхгүй юу. Өөстө бид нар ч одоо нэг юу ажил төрөлтэй болохоор тэнд ч очиж чаддгүй юм чинь. Энд айгүй сайхан лээ. Сэтгэл өндөр үзүүлж чинь хоёр хүүхдээ үзүүлээд яа өвчин тэгээд охины маань өртөө нүдний эмчтэй урьдчилан сэргийлэх үзлэг таамрагдсан. Тэгээ одоо ахаад яваараа утасмцаар оролдоод харааны бэрхшээлтэй болсон байна. Сайн үзүүлээрэй. Энд ирсэндээ сэтгэл өндөр. Ер нь бол бас улирал нэг удаа болдог бол явуулж байгаа сайн.